Агаар сэлгэлтийн инженер мэргэжлээр төгсөж байгаа төгсөгчдийн ажлын байранд зуучлах боломж болон энэ салбарт гараад ажлын байрны олдоц хэр байдаг бол? За, манай мэргэжлийн хувьд бол одоо төгсөөд ажлын байр гэдэг асуудал бол тийм их проблемтэй зүйл бол биш. А яагаад гэхээр манай мэргэжлээр төгсөж байгаа оюутнууд маань тухайн яг одоо ах дүүгээрээ эсвэл бол багшаараа зулжлуулад, тийм ээ, танил талаараа эсвэл бол тухайн компани одоо зар сурталчилгаа хийж байгаа үйл ажиллагаатай нэг төр танилцаад, за тэгээд ингээд бол өөрсдөө ингээд сонгоод ордог байгаа. Харин эсвэргээрээ одоо ингээд манай мэргэжлийг одоо төгсөгч оюутнуудыг бол ингэж хайх, тийм ээ, одоо танай халаалт агаар сэлгэлт мэргэжлээр төгсөгч юм оюутан байна уу, манад одоо зураг дээр авъя, тийм ээ, ашиглалтан дээр авъя, угсралтан дээр авъя гэхэд эсвэргээрээ манай оюутнууд бол бүгд ажлын байртай болцсон байдаг. Тийм учраас манай мэргэжлийн ийм оюутнуудыг ийм эрэх хайх тийм одоо яг одоо үед бол тийм нөхцөл бол бүрдсэн байгаа даа л да.